Onların tohuyla yine çoğul edin nige. Golokin asuudan bol Монгол улсын иргэнд ам билгэж байгаа, амьдрах боломжийн нээж байгаа. Энэ бол маш их чухал хууль байгаа. Тэгээ энэ хоёр чухал өөрчлөлт орж ирсэн. Мэдээж одоо хууль маань бол цаашаа ингээд цаашраад явах зүйтэй баг. Тэгээ нэг хоёр асуулт байгаа даа маа. За, ер нь бол яг дэлхийн ер нь хэдэн орнд ийм үйл ажиллагаа явж байна. Хэдэн оноос ер нь бас ихэлсэн юм бэ? Энэ үйл ажиллагаанууд. Тэгээ хоёрдугаар энэ үйл ажиллагаа зохион байгуулагд гол байгууллага тогтолцоо нь ер нь ямар шиг хэмжээнд явж байна? Хариуцлагын тогтолцоо нь ямар юм? Хямрах тогтолцоо нь ямар юм? Бүртгэл мэдээллийн одоо тогтолцоонууд нь ямар байдгийг? Монгол улсад яг та бүхэнд өнөөдөр бид нэг 2 жилийн өмнө хаа нэг байгууллага байгуулж өгсөн шүү дээ. Одоо очлон дараагийн ажиллаж байгаа бох тэ. Тэгэхээр энэ байгууллагын үйл ажиллагаа чи яг одоо өнөөдөр энэ төвчөнд дээр хүрч чадчихэв үгүй юу? Ийм асуулт. А гол асуудал бол ерөөсөө хариуцлагын холбоотой асуудлууд гэж ойлгож байна. Энэ өнгөрсөн хугацаанд тодорхой хэмжээний хариуцлага алдсан ч байдığım уу, гомдол гарсан ч байдığım уу, ийм зүйлүүд бас хэрэг гарч ирсэн. Тэгээ өнөөдөр бол зүгээр энд нэг 2-3 асуудал болж иж явах шиг байна. За, энэ 25 нас гэдэг асуудлыг ер нь анханасаа яагаад 25 болгосон? Монгол улсынхаа, Монголынхаа үндэсний нэг соёл, уламжлал, зан заншилтай холбоотойгоор энэ 25 нас гэж тавьсан уу? Эсвэл бас онцлог байсан юм уу? Анханасаа ер нь яагаад ингэж 25 байгаад өнөөдөр бид нэр доош нь оруулж ирж байгаа юм? Ер нь яг л зөвхөн олон улсын жишг гэж байгаа. Энд бол жишээ нь олон улсын жишгээс илүү тэр Монгол үндэснийхээ бас нэг зан шаардлагатай холбоотой юмыг бас бодлохын зүйтэй байдаг байх л да. Хүн итгэлтэй хандах шүү дээ. Энэ чинь бол ер нь хамгийн гол нь энэ асуудал байх хэв. Түүнээс шиг одоо донор зараад одоо мөнгө төгрөг олоод орлого олоод явна гэсэн ойлголт бол энд Монгол хүнд бол тэр тусмаа байхгүй. Гагцгүй энэгээр нэг нэгэндээ ам билэглэх, нэг нэгэндээ амьдрах боломж олцоог олгож байгаа гэсэн уг нь бол хүмүүлийн чанартай ийм сайхан хүлээл гэж одоо боломж олгож байгаа ийм хүлээл гэж бодож байгаа шүү дээ. Тэгвэл саний хариултууд нэг хариулж өгөөч баярлалаа. За, мөхөөг юм чи баша. За, манай ажлын хэсгийн нэмэл нэмэдэй хариулчаараа Батэрдэн гишүүн маань тэр хоёр дахь асуулт ялангуяа маш чухал асуултыг асуулаа. Би энэ дээр нийгэм болгон байнгын орон дээр эрүүл мэндийн сайдаар ажиллаж байсан Саран гэрэл гишүүн хэлжээлээ л дээ. 25 нас биш ээ 21-ээр шийдэхгүй бол одоо секундээр амьд үлдэхгүй эрүүл байх уу тий? Энэ асуудлыг хүлээгээд байж байгаа мянган мянган хүн байна штэ гэхэд нэг хэн гишүүний саналаар зөрөөд 25 гээд явцсан. Уг нь 21 гэж анх салбарын байгууллагаас нь мэрэгжлийн яамдаас нь 21 гэж орж ирсэн чинь манай 1-2 гишүүд за хүний 8-аа цэцгэллээ гэж салбараа мэдхгүй бас л нэг уус төрчих юм уу эсвэл одоо нэг үгийн сайхны хэлсэн ч юм уу асуудлаа ойлгоогүй юу тэгж хэлснээс болоод нэг хүний зүрхтэйгээр тэгээд 25 гэдэг санал нь дэмжигдээ тэгээд тэр чигээр явцсан. Тийм учраас одоо манай байнгын орон дээр ч ярьж байгаа энэ салбарын нарийн онцлогтой ямыг нөхцөл байдлын зайлшгүй шаарж байгаа юм дээр маш сайн мэдлэгтэй мэдээлэлтэй асуудал хандахгүй бол одоо энэс болоод 18 онд батлсан хууль өнөөдөр 22 он гэхэд эртээд ярьж байгаагаар бол олон мянган хүн амьдрах бодлоготой байсан боловч амиа алдсан гэж байгаа юм байна. Яг гэвэл донорын хуулийн дээр 25 хүртэл гисэн гэтэл энэ наснаас доош бас боломж зөндөө байсан боловч ашиглаж чадаагүй. Тийм учраас энэ асуудал бид ер нь ноцтой ялангуяа энэ эрүүл мэнд боловсрал хүний амь настай холбоотой асуудлууд бол хянур болгоомжтой хандах ёстой гэдэг байр суурь эндээс харагдж байгаа. Тиймээс 21 гэдэг нь одоо ингээд буцаад засраад орж ирж байгаа гэсэн үг гэдгийг хэлчихэ. А эрүүл мэндийн салбар өндөр хөгжсөн бүх оронд өнөөдөр энэ донорын үйл ажиллагаа явагдаж байна. Бүр өндөр түвшинд явагдаж байна. А бас энэ хажуугаар жишээлбэл манай улс Стамбулын гэрээнд нэгдснээрээ тэр одоо зарим нэг хүмүүсийн болгоомжлоод байгаа хүний 8-аа, өний эд эрхтний 8-аач гэдэг юм уу тэр хууль бус юмыг хамгаалах дээр бид нар бас хоргоо тавьгдсан байхгүй юу? Тэнд гэрээ нэгдсэн учраас энэ угаасаа хамгаалтанд орсон. А яг энэ өөрөө эрүүл мэндийн чиглэлээр хүний эрүүл амьд явахын хамгаалах чиглэлээр энэ хууль маань өөрөө орж ирж байгаа учраас энэ донорын тухайн асуудал бол үнэхээр чухал асуудал байгаа юм. Тиймээс бид өнөөдөр энэ дээр бас амь донороос гадна амьгүй донорын асуудал дээр ч гэсэн маш нухацтай мэрэгжлийн төвчөнд хандах энэ жишээн бүр нэг ёс зүйн хороо гэхтэн бид ёс зүй гэхээсээ илүү зохион байгуулах хяналт тавих чиг үүрэг бүхий одоо энэ ёс зүйн мэрэгжлийн хороотой байх гэх мэтэр өнөөдөр яг энэ эрүүл мэндийн салбарт энэ донор тойрсон асуудлаар тулгарч байгаа асуудлыг цогцоор нь шийдэхээр бас нь хоёр дахь заалт нь энэ мэрэгжлийн ёс зүй хяналтын хороотой байна гэдэг нэмэлт заалт бас орж ирж байгаа. Тэгэхээр энийг бид нар олон улсын төвшөнд л одоо энэ
салбарыг энэ донортой холбоотой асуудлуудыг энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бас авчирж байна. 18 онд баталсан хуулийг илүү боловсронгуй болгож энэ өнгөрсөн хугацаанд үүссэн алдаа дутагдлаа засах туршлага дээр илүү одоо боловсронгуй болгох чиглэлээр энэ залтууд орж ирээд явж байгаамаа гэдгийг бас хэлчихэе гэж бодож байна. За Жаланбайн Батэрд нэг шин тодорхойлсон. За хамгийн гол нь энэ хяналтын тогтолцоо нь ер нь яг ямар шиг байгаа юм бэ? Одоо өнөөдрийн байгуулсан байгууллага дээр тогтолцоо нь байгаа гэвэл саяны тэр ёс зүйн хороо гэдэг ч одоо яг хаана ажиллаад байх хороо болчиход байгаа юм лээ. Тэгэхээр энэ хянах тогтолцоо гэлгээд байгаа шүү дээ. Энэ ч одоо хүмүүсийн хоорондын харилцаа байгаа. Тэр одоо бид нар бол нэлээд томоод хөндрүүлээд үзэхээрээ 8-ны асуудал бол орулж байгаа шүү дээ. Тэрнээс наан одоо иргэдийн өөрсдийн гомдол гэж сандлууд байж байна. Ёс зүйн асуудлууд байж байна. Тэгэхээр одоо яг тогтолцооныхоо хувьд ямар байгууллага дээр хандж байгаа, энэ хаашаага хандах юм. Тэгээ энэ байгууллагын дотоод асуудал бол би орох гээд байна л да. Ер нь бол энэний тогтолцоо. Тэгээ тэр нөгөө нэг мэдээллийн сүлжээгээ хаанаа байх юм. Дээрээс нь хариуцлага гэдэг юм тэр нөгөө эрүүгийн болоо иргэний одоо ямар хариуцлагын одоо тогтолцоо орж ирэх юм. Хуулийн санкц макстай холбож байгаа зүйлүүд бас юу байна гэдэг талаас. За 88 дугаар микрофон. Очлоо. Батэрдэн гишүүний асуултанд эхнээс нь хариулъя. За, ер нь бол энэ эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээ тэр дунд амьд донороос эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээ бол 1954 онд бол анхны бөөр шилжүүлэн суулгах эмчилгээг хоёр ихрээс илэг бөөр шилжүүлэн суулгах эмчилгээ хийсэн. Дараа нь бол 1963 онд илэг шилжүүлэн суулгах эмчилгээ заслыг мөн Америкийн нэгдсэн улсад хийсэн. 1968 оноос бол тархины өвчтө донор гэдэг ухагтхан гарч ирээд Харвардын их сургуулиас бол энэ тархины өвчтө донорын одоо шалгуур үзүүлэлтүүдийг баталж өгснөөр одоо өнөөдөр дэлхийд даяар энэ эмчилгээг бол амьгуд донороос хийх эмчилгээг бол хийж байна. Өнөөдрийн байдлаар дэлхийдэр бол 93 улс бол ямар нэгэн байдлаар эрхтэн эс идэрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээг хийж байгаа. Гэхдээ энэ хийх үйл ажиллагааг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан 11 одоо үндсэн зарчмыг бол мөрдлөг болгож ажилладаг. Энэ зарчмууд нь бол зарчмуудыг бол үндэслэж манай улсын одоо эс идэрхтэн шилжүүлэн суулгах ёс зүйн удирдамж. За, бачлан дарга нэмж хариулъя. Дуусгач хариултаа. 82 дугаар микрофон. 88. За, энэ ёс зүйн хороо маань бол одоо ажиллаж байж байгаа. За, энэ манай алба байгуулагдсанаас хойш энэ хяналтын үйл ажиллагааг бол ер нь хийдэг. Эс идэрхтэн шилжүүлэн суулгах үйл ажиллагааны бүх үр дүн болон үйлчлэгийн одоо талаар гарсан гондол санал тэднүүдийг бол манай алба дээр бол цуглуулж байгаа. Эрүүл мэндийн амдаа бол бид нар бол байнгын талаар мэдээллүүдийг өгч асуудлуудыг шийдэж явдаг. За, ер нь бол ёс зүйн хороо байгуулах нь зайлшгүй зүйтэй ма гэдэг нь бол 2018 оны хуулийн дээр бол гарсан боловч одоо хүртэл бид нар бол хороог байгуулж амжаагүй байгаа учраас энэ хороо баг байгуулах нь бол зайлшгүй чухал асуудал болоод байгаа юм аа. За, 82 дугаар микрофон. Ямсрунгайны хариулъя. За. За, баярлалаа. Би ганц ерхон зүйлүүд ярий да. За, ер нь бол таны мэдхүнч нартай шиг юм жилдээ 1 сая хүн амд олон улсын одоо статистик тооцоогоор бол хамгийн багадаа 80 шин тоотол бөөрийн төгөл эдгээр төгөл ордог юм юу байгаа. Монгол улсад одоо тооцоод гэх юм бол 240-аас 300 хүн шинээр одоо бөөр юм эдгээр төгөл орж байгаа ийм асуудал байгаа. Энэ учраас бол яг хөөхтэй зэрэг үнэхээр одоо өнөөдөр Монгол улс яг өнөөдрийн байдлаар бүртгэлтэй бүртгэлгүй. За, нэг 800-аас 900 одоо ийм одоо орчин тохиолдол бөөр шилжүүлэн суулгах одоо ийм одоо их шалтанд байж байгаа. Яг өнөөдрийн ярьж байгаа энэ асуудал үнэхээр одоо кадаврын донор. А, сая манай одоо Цимбүрэн гишүүн ярьлаа. Олон улсын жиш хандлагаар бол за, энэ дээр бол одоо Америкийн нэгдсэн улс, Испани улс, за, манай Азид өмнөд солонгос улс бол тэргүүлэх байрыг эзэлж байгаа кадаврын донорын хаягаар. За, Монгол улс гэсэн өнөөдөр яг энэ чиглэлөөр явахгүй бол бид амьд донорын асуудлаар бол асуудал шийдэгдэхгүй байгаа. Шийдэгдэхгүй байгаа. За, өөр нэг асуудал бол яг хөөхтэй зэрэг
хүний нөөцийн чадамж үнэхээр муу байна аа манад. Үнэхээр одоо нэг хагалгаанд орногтэй зэрэг сайн түрүүн ширэгдлээ. Хамгийн багадаа одоо 2 бүр шижүүн сул хагалгаанд ордогт 18-аас 24 цаг одоо өглөөс өдөржин шүнжин одоо ажиллаад энийг бол яг хөөхдөө орхиод гарах боломж яахгүй. Тэг орхиод гарах юм бол нөгөө суул хэрэгт маань одоо бөөр ихтэл хамгийн одоо удаан давал 12-аас 16 цаг хадгалах боломжтой. Тэрнээс хойш бол удмал одоо нөгөө бидний шээс ялгуулдаг уургийн дотоод эцсийн бүтээгдэхүүнийг одоо шүүд ийм шүүлтүүр маань байхгүй болоод ийм болтой зэрэг 18-аас 24 цаг яс одоо хөлдөрөө зогсоод бовсон туувшин юмд нь гарч идэг. А магадгүй одоо энэ байдлаас болоод яг хөөхтэй хүний нөөсийн чадамж уу тавчраас цөөхөн үнтэй учраас янз бүрийн одоо мэрэгжлийн алдаа эндэл гарахыг хинч үгүйсэхгүй. Хүний амь эрсдэлч үгүйсэхгүй. Ийм байгаа учраас өнөөдөр энэ хүний нөөсийн чадамжийг дэвшүүлэх үнэхээр одоо үнтэй олдгоор эртний шижүүн сус төвөн хурдан барих төвийн барилгын одоо газар нь байж байгаа газрын зураг нь батлагдсан байж байгаа дээрэс нэмээд одоо мөнгө төвийн асуудал бол бүтцэн явж байгаа шиг одоо яг юу болж байгааг мэдэхгүй байна. Энд дээр одоо бас манай их хурлын эрх мөшүүр та бүгд маань одоо анхаарлаа хандуулж игнүү гэсэн одоо юу хэлж байна. За үүний хажуугаар бол яг хөөхтэй зүйл үнэхээр одоо өнөөдөр эртний шижүүн суулгаж амжилтар маань за тухайлбал одоо манай багт бүр шижүүн багаар жишээ атгад үнэхээр одоо бид нар бүр шиг бүрний андрлог болон урлогийн энэ чиглэлийн эмчлэр маань үнэхээр дуртаада илүү цагаар энэ үйл ажиллагааг бол өдөр тутмын үйл ажиллагаанд нь явуулж байгаа байна. Ийм учраас одоо энэ үйл ажиллагаандаар яг хөөхтэй энэ болсон хүчний чадамжийг бас дэвшүүлж а өшөө олшруулах мэрэгчлэлийг бол нэмэгдүүлж ингэснээрээ бол яг хөөхтэй зэрэг үнэхээр одоо энэ хүлээгдэж байгаа энэ олон улсуудын одоо амьдралыг аврах за ийм талаасаа чухлаа а хуулийн өнөөдөр хэлчихэж байгаа асуудал бол үнэхээр кадаврын донорыг олшруулснаар бол бидэнд одоо олон хүний амьдралыг олох ийм боломжтой болсон. Насыг багсж байгаа асуудал бас одоо үнэхээр бас одоо боломжийг бас нэгэн одоо сайхан ийм одоо югаар нээж өгж байгаа одоо баяртай байна. За ингээд одоо баярлалаа гэж хэлье дээ. Ярьж байгаа гүшүүд маань дандаа гол гол юмудаа ярьж байна. Энэ одоо хэлж хэсэх шилдэл. Уул нь бол байнгын ороол асуултанд хариулт байнгын ороогоор гарсан зарчмын зүйлүүдээ санал хэлсэн асуултуудыг хэлж хэв. Байнгын ороогоор нэг их асуудлыг их зөрчилтөөр хэлсэн мөлий тэр. Тэмдэглэлт өдрөө хөлөнд өөрчлөлт оруулахгүйгээр тэмдэглэх юм уу зохион байгуулахгүй. Тэрний гүйцэн босруулахгүй болохгүй юм л шиг. Ганц зэргийн тэмүүлэг шүү асуулт.